Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн Ис Биямцогт, Бэ Баттөмөр, Тэ Аюур Сайхан, Жэ Батэрдэн, Жэ Мөнхбат, Им Оюун Чимэг, Дэ Оюун Хорвол, Я Содбаатар, Дэ Дохтох Сүрэн, Дэ Тэрвиш Давг, Ин Учирал, Ил Ин Хамглан, Им Инхволд, Дэ Эрдэн Батнарын нийт 14 гишүүний 2020 оны 4-р сарын 8-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын бусад шийдвэрийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2020 оны 4-р сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн байна. Төрийн байгуулалтын байнгын хороо 2020 оны 5-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сандлуудыг төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгсэн төслүүд болон Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-2-1 хэсэг заасны дагуу нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлэг явуулах үед зарчмын зөрүүтэй санал дэмжигдсэнтэй холбогдуулан төслийн зарим зүйл хэсэг заалтыг гүйцээн боловсруулах төслийн уялдааг хангуулахар хуралдаан даргалагчаас өгсөн чиглэлийн дагуу бэлтгэсэн сандлын томьёолыг та бүхэнд тараасан болно. Байнгын хорооны хуралдаанаар төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийх явцад хуралдаан даргалагчаас санал хураалтын үед өгсөн чиглэлийн дагуу гүйцээн боловсруулсан 6 сандлыг хуралдаанд оруулсан гишүүдийн олонх дэмжсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын хурлын бусад шийдвэрийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын хэсэг хүрэлцэж ирсэн байна. Хууль санаачлагч төрийн байгуулалтын байнгын хорооны